O que já soltou isso За амглан баатар дэмжиж байна. Хуульчлалтын байгууллагад бас олон жил тасралтгүй ажилласан дурчтай одоо бас хүн байна. Тэр захих зүйл байна. Сануулж бас хэлэх зүйл байна. Монгол улсын маань хэмжээнд усаагаар мэт өгүүлэгдэж байгаа зүйл бол ерөөсөө сахилгаат дэг журмыг тогтоох асуудал болоод байгаа. Ард иргэдмэч энийг цөхөртлөө хүлээж гүсэж байгаа. Тэгэхээр Монгол улсад нийгмийн эмх замраагүй байдлыг арилгахад хууль хяналтын байгууллагын ажилтан албан тушаалтан та бүхний одоо үйл ажиллагаанаас бүх юм хамаарна. Энийг нэг одоо та бүхэн мань бүр анхааралтай авч цаашдаа хууль хяналтын байгууллага өнөөдрийн энэ 20 хэдэн жилд одоо бас босромог болсон байгаа энэ байдлыг арилгах талаар бас анхаарч ажиллаач гэдгийг. Ер нь бол сүүлийн одоо 20 жил зах зээл хилснээс хойш янз бүрийн одоо урд хожид байгаагүй одоо гинт хэрэг заллан юу гэдгийг тийм юмд их гасна л да. Жишээ нь сая зах зээл хилснээс хойш одоо энэ нийгэмд манад хамгийн их хөгжиж байгаа салбар бол барилгын салбар. Гэтэл барилгын салбарынхан эд хөгжөөд юу гэдэг юм хийгээд зүтгээд ингээд дэгжиж яах дэлгэрч яах үед нь сүүлийн 6 жилд гинт одоо барилгын салбарынх нэг боомлж шантаажилдаг нэг хэсэг бүлэг бий болсон. Тэр ивтгийл гүтгээд одоо доромтлоо гүтгээд цагдаа хууль хяналтын байгууллагад аваачаад одоо барилгын салбарын хөрөнгө оруулагчдыг аваачаад баримтлуулдаг байсан. За ингэж ятлаар нь одооноос нь зэгцэрч эхэлж яана л да сүүлийн 1-2 жилээс. Хамгийн сүүлд хэд сая 9-р сард 9 сарын 5-нд дээд чүх энэ сүүлийн 6-7 жилийн хугацаанд 5 жилийн хугацаанд барилгын салбарынхны талаар гомдол гаргасан тэр метр квадратын дутуу одоо иргэдэд дутуу өгчээ гэсэн тэр гомдлыг хилдсэн асуудлыг бас дээд чүхийн зөвлөл хянж үзээд энэний 80% буруу шийдэгдсэн байна гэдгийг бас тэр дүгнэлтэн дээр гарсан байсан. Ингээд дээд чүх зөвлөмж гаргасан байл. Дээд чүх 9 сарын 5-нд зөвлөмж гаргаад энэ барилгынхны салбарын барилгын салбарынханд метр квадратын талаар одоо мөнгө нэгсэн энэ этгээдүүдийн асуудал дийлэнхтээ одоо энд бас буруу шийдэгдэж исэн байна. Ер нь бол хууль энэ хуулийг энэ заалтуудыг ингэж шийдэх байсан байна. Ингэж тайлбарлах хэрэгтэй юм байна гэд дэлгэрэнгүй тайлбар гаргаснаар өнөөдөр барилгын салбар энэ мөчөөс эхлээд барилгын салбарынхныг тэр метр квадратар бахан одоо энэ нийгэмд буруу ташаа мэдээлэл өгч мөнгө нэгчээсэн нөхдүүд шүүхээр зөв шийдэгдэх хэмжээнд сая 9 сараас эхэлж нэг талдаа шийдэж болж эхэлж байгаа байхгүй. Тэгэхээр энэ хооронд барилгын салбарынхан тэр баялаг бүтээгчид тэр хөрөнгө оруулагчид маш их гохирч ирсэн. Тэгэхээр энэ мэтчлэн алдаа оноотой одоо юмнууд их гарч ирдэг юм байна. Тэгэхээр нийгэмд шударга ёсыг тогтооход цаашдаа энэ хууль хяналтын байгууллагыг бас үнэн мөнийн ялгад зөв болоход та бүхэн минь бас гिचээ зүтгэд ажиллаарай. Танд амжилт төсөө Амглан Баатар. Төшөө үг хэллээ тийм ээ.